нэр дэвштэй хандаад онцгой нэг саналыг хэлэх гэсэн. Төрийн байгуулалтын байнгын орон дээр миний хувьд бас олон удаа онцгойлон хэлдэг бол яхаа аргагүй төрийн албаны шинжилэл. Тэгээд энэ асуудлыг та сая бас ямархуу байдлаар хөндөхдөө саналуудаа хэллээ. Тэгээд төрийн албаны шинжилэл гэдэг бол ер нь засгийн газрын бүрэлдэхүүнийхээ хандлагаас ч ихсэн эхэлнэ. Туршлагатай хүний хувьд бол та асуудлууд ямар байгааг бараг хүнээр хэлүүлдэггүй мэдж байгаа бах. Тийм учраас цаг алдалгүй яг энэ төрийн албаны шинжиллийн асуудлыг оруулж ирээсэй гэж хүсмээр байна. За ер нь энэ 126 гишүүнтэй парламент нам харгалзахгүй төрийн албанд шинжил хэрэгтэй гэдэг дээр одоо санал нэгддэг байх гэж бодож байна. Тэгэхээр парламентын зүгээс энэ асуудал дээр бол одоо маш хурдтай дэмжиж явах болов. За энэ бол яг ажлын бүтээмж, цаашдаа засгийн газрын амжилт гэдэг бол ерөөсөө л ажлын үр дүн. Тэгэхээр тэр яг үр дүнг бий болгох энэ системийн илүү бүтээмжтэй байх дээр бас нэн тэргуунд анхаараасай гэж одоо хүсэж санал хэлье. За тэгээд амжилт хүсье. За